Mutlaka tutsun orta kısa porta otan batırıkları verip bu da yoksa 1993 yılı ortaya yıktırdık en çelikli olurta balıktan arkasına otan batırıkları en uyuç yılı ortaya yamur hemçeli daha çözücü önükte bir de ortaya yıkta bana mürü öpürü kaynaklı bir çabine tavun ağır tutmuş en ortaya yürü sayfın akşın ayır bu hayal yoksul ажилтаа ортолтой би амар нь тайван байх ийм одоо нөхцөл байхстаа гэж. Энэ хүрээнд одоо манай өөр төслүүд бол одоо зохиогдж байна. За энэ хүрээнд бол би Улаан Батар энэ хүрээнд бол мөрийн үлдэхний одоо гол одоо ийм ажил болсон. Гэр оролтыг дахин зөвлөдөг бид үзчүүлдэг орон сууцтай болох гэр оролт ийм шоу сүлжээг аваач гэр оролтыг сахилгаалж болж гэрэлтүүлэх ажил бол маа зам тавьж байгаа асуултууд маш их гэдэг хөрөнгө зоож оруулсан байна. Аливаа та бид Улаан Батар хотын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх асуултууд онцгой өдөр их анхаарал тавьж байгаа. Улаан Батар хотод одоо өнөөдөр Улаан Батар хотын бүсэд ногоон бүс бол 14.2% байдгийг байна. Одоо манай тооцоогоор манай хүмүүсийн тооцоогоор энийг бид 20% хүрнэ гэсэн энэ тооцоо ярьж байгаа. Энэ бол одоо маш том үлдэлт. Одоо өнгөрсөн 4 жилд 1400 гаруй ногоон байгууллага байсан гэдэг тооцоо байх юм. Бид бол 2021 онд ногоон байгууллага байсан тооцоо байна. Ингээд Улаан Батар хотод олон цэцэрлэг парклуудыг байгуулна. Нийтийн эзэмшил холбоог одоо эзэнтэй болгоно. Ногоон маасыг бол одоо 20% дөрөв. Шинэ зэрэгч байшингуудыг бол 20% ногоон байгууллагатай болгоно. Ийм одоо тоонууд тавьж Улаан Батар хотын иргэд амралтын тайван амьдрах тул биеийн дамгаа хичээх боломж бол нээлттэй байх ёстой. Улаан Батарт биеийн дамгаа хичээдэг нийтийн биеийн дамгыг хөгжүүлэх асуудал бол хаалттай байсан. Үндсэндээ бүгдээрээ мэдж байгаа. Тийм учраас бид цаашдаа дүүрэн болгоно биеийн дамгын спорт зохицуулалтуудыг байгуулна. Усан бассейнуудыг байгуулна. Энэ танд явган хүмүүсийн зугаалдаг бүсүүдийг байгуулна. Гүйдэг зам гаруунуудыг байгуулна. Тэгэхээр ингээд одоо төлөвлөж байгаа бие нийтийн биеийн дамгыг төлөвлөж байгаа ажил бол олон байна. За за тэр яг зардлын юм чи хариулт 16-ын дүр урсгал ажлын хурдан авах юм. За энэ төгсөн асуусан энэ 10 төгсөн зардал 16-4 зарцуулж байна гэж бодсон байна. Энэ нь болохоор Улаан Батар нийт 94 байгаа дээр яг Улаан Батар 83 төсвийн байгууллага байгаа. Эдгээр байгууллагын үйл ажиллагааны зардлын ангилаар бол зардал бүрийн үйл ажиллагааны зардлуудын нийтдүүдээ нэгдсэн дүнгээр 16.4 тэрбум болж байна. Бараа өвчтөний бусад зардал гэдэгтэй. Тийм. Бараа өвчтөний бус зардал гэдэг нь бүх төслүүдийн нийтдүүдийн 16 тэрбум. Дүүрэг 83 төсвийн байгууллага Улаанбаатарт үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ төсвийн байгууллага үйл ажиллагааны явуулж байгаа нэгдсэн Улаанбаатарт төсвийн ерөнхийлөн зарчдаг гэдэг утгаараа нэг төсвийн хуваарлалтын дотор анх одоо манай батлагдах 358 тэрбум төгрөг дотор 16.4 тэрбум яг үйл ажиллагааны одоо эхлэлтэй үйлчлэх буюу удаан хугацаа уурах төсвөр бол бүхэл зарлалцаа. Тэгээд нөгөө төсвийн хөрөнгөөр барьж байгаа нь чинь энэ чинь та хөрөнгө оруулалт биш. Нийт урсгал төсвийн зардлыг 166 тэрбум төгрөг Улаан Батар хотын урсгал зардалтай явж байна гэж. А нөгөө 188 тэрбум болохоор хөрөнгө оруулалтын хаалт явуулна гэж. Хөрөнгө оруулалттай байна. Ирүүд мэндийн салбарт энэ баг ирүүд мэндийн салбар энэ нь бол Улаан Батар хотын нийслэлийн засаг дарга яг өөрийнх нь бүрэн эрхийн дагуу үйл ажиллагаа явуулж байгаа ажхуй нэгж байгуулах дүүргийн урсгал зардлын мөнгөнд 166 тэрбум биш. Хөрөнгө оруулалт биш, ирүүд мэндийн салбар биш. 3.8% гэсэн. Одоо тэдний гэрэл зэвсгээнд дуусан юм цалин хандсан. Байгууллагын урсгал зардал гэдэг нь юу гэдэг нь нөгөө дураараа тогтоочд юм гэж ерөөсөө байна. Энд чинь нөгөө бүх цалин урсгалтэр нөгөө засгийн газар тогтоосон жишгээрээ тогтооод тэр жишгээрээ явж байдаг. Одоо машиныг өчлөдөө олох боломж байхгүй. Одоо тогтоосон километрийн цаахан байна. Гэх мэтчлээ одоо бүх зардал өөрөө нормал чийлтэй байдаг. Тэр бодлогоор ингэ гараа явж байдаг. Одоо спорт төсвөрийг бол барин гэж юм байна. Тийм. Аа энэ сүүлийнх нь шүү.
10 тэрбум төгрөгийг бол сая 12 оны нийслэлийн төсвийн ачуулгаар бол зураг төсөлт 10 тэрбум төгрөгийг батлсан байгаа. Энэ задрагаар бол өнөөдрийн байдлаар ер нь төсвийн тухай хууланд бол албан ёсны зураг экспертизээр батлагдсан зурагтай төсөлтөд газар олгогчтой газруудад бол 23-ийн ажлыг хийнэ гэсний дагуу Улаанбаатарт 13-аас 16 онд хэрэгжүүлэх бид бүтэц инженери техникийн шугам шүлжээ, зам барилга, сургууль, цэцэрлэг, эмнэлгийн бүх салбаруудыг багтсан одоо бүх Улаанбаатарт юу шаардлагатай гэдэг чиглэлээр нь судалгаа юуны дүгнэлтийн дагуу зургийг бол зургийг хийхдэг хэрэгтэй. Зөвхөн зураг төсөв техник хэрэгцээ үйлсэд багтах хэрэг. Гэвч чинь манай Баянгуст юу хичээнгээ би энэ дээрээ сарж болох уу? Болно. 10 тэрбумын задрагаа одоо бид нэг бас нөгөө элтэл гэдэггээр сайт одоо нийслэлийн төсвийн талаар одоо сайт одоо Улаанбаатар гэсэн сайт яв төсөв гэсэн сайт тавьсан. Тэрэн дээр бол одоо ингэ 13 он таа юу өгдөг вэ гэдэг бүгдээр нь шууд чуулганаар одоо төсөв батлагдаад Өмнө хийгдсэн ажлуудаа тэгээ яаж тооцсон юм? Гэр зүйл гудамны логчлол үүсгэх гэж байна юм. Тэр бол юм шүү дээ. Нуун цартаа. Энэ юу вэ? Эхлээд би танд зарчмыг нэрлэе. Одоо энэ төсөв өрнгийг яаж төсөөлөд байгаа юм бэ? Тийм ээ. Тэгэхээр энэ одоо 2020 он хүртэлх ерөнхий төлөвлөгөө 30 он төвжүүлэх ерөнхий төлөвлөгөө төсөл тэнэ. За ингээд засгийн газрын төрөө хийсэн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт хийх гэсэн ажлуудыг тооцоолоод тэрний зураг төсөвийг хийх гэдэг үе шатгараа хийгээд явчих. Нэгдүгээр. Хоёрдугаар одоо энэ өмнө үргэлжлүүлж явж байгаа ажлууд байна шүү дээ. Өнгөрсөн жилдээс тэрний өмнөх жилдээс тэр үргэлжлүүлж байгаа ажлуудыг дуусгах эхэллээ шүү дээ. Тэр ажлуудын одоо үргэлжлэлтэй одоо зарлалыг тавиад явж байна. А 3-р нь харьяа байгууллагууд одоо иргэдийн урлын төлөөлөгчд Эх орлын гишүүд тийм ээ дүүргүүд бүгднээс ингээд санал авдгий. За одоо та нар энэ онд ямар ямар ажлуудыг хийгээд төлөвлөж байна? Ямар юм хөрөнгө авах юм аа гэх юм. Тэгээд тэрүүн дээр одоо бүх сайнны миний нэрлсэн бүх газруудаас ингээд өөрсдийнхөө төлөвөөр гараад ирж байгаа. За тэрүүн дээр одоо бас иргэдийн сандууд юм. Албан байгууллагуудын санал гэх. Тэгээд энэ үнхээр хэрэгтэй үйлдэлүүдийн мэдээлэл хүмүүстэй яриа. Зөв төсөвлөгөө төсөв даа. Зөв төсөв байхгүй бол одоо зөв төсөв хийх юм гэх. Яг энэ бол ингээ өргөжилсэн процесс ажил байгаа юм. Тэр энэ дээр нэмж хэлэхэд яаж төлөвлөд байна гэж байна вэ? Өмнөх ажлуудаа яаж төлөвлөсөн гэдэг асуудалсэн. Тэр үхэр өмнөх 12 оны ажлаас нэмэлт хөрөнгө шаардлагатай ажлууд байгаа. Энэ дээр бид нар 2.3 тэрбум төгрөг төсөлж байгаа. Мөн 12-аас 13 онд он дамжин хэрэгжих шаардлагатай болсон ажлууд байгаа. Ягаад гэвэл 12 онд хөрөнгө тусгагдсан боловч зураггүй гэдэг юм уу газаргүй гэдэг ийм шалтгаанаас болоод 13 онд шилжүүлсэн ажлаа жоохон 10-аа цэцэрлэгийн асуудал 13 онд байна. Энэгээр болвол 100 орчим тэрбум төгрөгийн ажил хийгдэнэ. Дээр нь бол 13 оны шинээр хийхээр ажил хийхэд төлөвлөсөн ажлууд л энэ бүрэн дээр хэрэгжиж байгаа шүү дээ. Мөн болвол өнөөдөр Улаанбаатар хотод газар хөдлөлийн нормаас болоод буулуу шинээр барих шаардлагатай сургуулиуд байж байна. 19 сургуулийн асуудал үүдэн. Цэцэрлэгийн асуудлууд байж байна. Огт цэцэрлэггүй хороо байж байгаа юм даа. Огт сургуульгүй хороо байж байгаа. Эдгээрийг одоо зураг төслийг нь энэ одоо сая 12 оны төсвийн тодтолоор батлагдсан 10 тэрбум төгрөгөөр хийх юм аа энэ үйлд. Нэг нөгөө талаар өчигдөр өнгөрсөн 7 өдөрт нийслэлийн засаг даргын захирам зарсан. Энэ нь юу гэхээр эрх хаврын хөрөнгө оруулалтын ажлыг ажил бэлтгэх юм ажлын комисс байгуулсан. Энэ манай Батлаа даргаар ахлуулдаг юмсан гэсэн ажил. Ага энэ юу гэхээр урд нь бид нар 5 сард үйлчлэлтийн бэлтгэл ажилгээд комисс байгуулдаг байсан бол бид нар хаврынхаа хөрөнгө оруулалтын ажил зориулж ийм бэлтгэл ажлыг зохион байгуулах ажлын комиссыг 11 сард байгуулдаг байсан. Нөгөө талаас нь та оролцогч танарт хандаж хэлэхэд төсвийн хэлэлцүүлгийг анх удаа бараг Монголын түүхэнд анх удаа байх. А одоо удирдах дээд байгууллагуудаар хэлэлцүүлэхээс өмнө анх удаа иргэдээрээ хэлэлцүүл. Хэвлэл мэдээлэл олон нийтээр зарлах ийм ажлыг одоо анх удаа хийж байгаа байхгүй. А хэрэг төсвийн оролцоотой гэдэг юм уу уулын зардлаа авчдаг бол нэгт бусдын сонирхдаггүй байдал зэрэг зарим олон тушаалтнаар мэддэггүй байсан байна. Тэгвэл өнөөдөр дугаар хорооны иргэн хүртлийн асуудлыг мэддэг манай хороонд ямар цэцэрлэг баригдах нь ямар сургууль баригдах нь гэдэг энэ асуудлыг мэддэг байгаасаа гэдэг тэрний хэмжээгээрээ тэр хөрөнгө оруулалтын ажил тухайн жилдээ хийгдэж байна уугүй юу гэдэг иргэдийн энэ гямлтыг бий болох үднээс бид нар энэ иргэний танхим гэдэг юм байгуулж энэ асуудлыг хилцүүлээд явуулаад байгаа л даа.
үүний нэг илэрвэл энэ цаашдаа бол энэ одоо нийслэлийн төсөв батлагдсны дараа дүүргүүдийн одоо иргэдийн орлууд болох өөрийнхөө төсөв батлна. Тэрийг мөн ингэж хэлцүүлэх ийм одоо зарчим руу шилжиж яа гэсэн ийм одоо анхны хэлцүүлгээр одоо болж байгаа гэдэг ойлгох хэрэгтэй.